Ингээд хөшгөө гой хийлгээд аваа явна штэ тий. Тэгэхээр хөшгөнийхөө сэрийг айгу буруу хийгээд байхгүй манайхан. Хөшгөний сэрийг буруу хийхээр одоо сайхан хийсэн хөшиг одоо сайхан оёод өгсөн хөшиг маань очиод ингээ харахаар айгүй онцгой харагддаг. Тэгэхээр би та нарт нөх хөшгөнийхөө сэрийг яаж зөв хийх талаар нэг жижигхэн зөвлөгөө өгч бодож байна. За ингээд ийм сэрээ байгаа тий. Тэгэхээр эхний энэ нүдийг үлдээн. Энэ хийхгүй. Энэ рүү ингээд хийчихлээрээс хөшиг маань ингээд дотшоо хумаад айгүй онцгой харагддаг байхгүй. Тэгэхээр нэг эхний энэ нүдийг үлдээгээд хоёр дахьаас нь эхэлчих гэсэн үг. За хоёр дахьаас нь хийлээ. За энэ шүд болгоныг нэг ч нүх алгасахгүйгээр ингэж хийчихнэ. За энэ стандарт ерхий хэлтэй. За ингэж нэг ч нүд алгасахгүйгээр хийчихлээ тий. Ингэж харагдсан гэсэн. За дараагийнхыг хийхдээ 1 2 3 за 3 алгасаад дөрөвдгөөс нь хэлчихнэ гэсэн. За дахиад нэг ч нүгт алгасахгүйгээр ингэж харуулна. За ингэж яг энэ саяныхаа алхмыг давтаад хийн гэсэн. Нэг хол ойр хийх эсвэл энэ одоо сэрийн хоорондын зай хол байхаар наашаага ингэ одоо ингэж унжаад аюу муу харагддаг гэсэн үг байхгүй. За одоо дахиад нэг арга зааж байна. Магадгүй хөшигч нь за одоо чи одоо байгаа байранда байгаа хөшгийг одоо өөр газар хийх гэтэл хөшиг маань урттай байвал томдоод байна шүү дээ тий. Тэгхийн бол чамд яаж хөшгөө богиносгоо харах зааж байна. За сая бол алгасахгүй байсан бол одоо алгасна. Шүдийг нь нэг нүх алгасаад хийгээд байсан. За ингээд яаж вэ? Богиносод ирж байгаа хөшиг чинь одоо богино олж эхэлнэ гэсэн. За одоо нэг магадгүй 3 м байсан 3 м за 50 см-тэй хөшиг 2 м-т багтчихсэн таарж исэн бол ингээд ирэхээр метр 20 30-тай зам таарч өгч шинэ. Тэгээ энэ хоорондын зай дандаа ижлэх юм гэсэн үг. За одоо дахиад нэг арга. За хөшиг чинь багтаад байна гэж бодъё заяа. За хөшиг чинь чи одоо нэг байгаа хөшгөө өөр газар хийх гэсэн чинь хөшиг чинь багтаадах юм бол яаж хөшгөө уртсгах вэ гэдэг арга зааж байна. За энэ хоёр сэрээ нэг нөхрөө хамт орно. За хамт орлоо. Дараагийнх нь алгасахгүйгээр хамт орлоо. За харагдаж байна. Тэгэхээр нэлийн дэлгэмэл болж өгч байгааз. Энд одоо алгасаа хийсэн чинь нэлийн том нуглаа гараад хөшиг маань богиносож ирсэн. За хөшгөө одоо багдж байгаа хөшгийг арай жоохон уртцаанд уртгаж хийх гэж байгаа учраас хэвлээ. Яа ингэж хийсэн. За мөн л энэ алхмууд маань ижлэгийн хэмжээр явах ёстой. За хоёр сирэний шүд маань нэг нөхрөө орлоо. Энэ голд нь 2 3 үлдэнэ. Дандаа 3 үлдэнэ. За ингээд энэ алхмууд маань бас ижлэх явна гэсэн.